3-ийн 6 манай гэрт очиод химчилтийг хийгээд ер нь бол нөгөө гэртээ нэг засвар хийгээж бодож исэн. Тэгээ орж гарахаар аюу хүн нөгөө төгжрөл үүсээ. Үүснээр нэг тийм гэж болж очиход шүү дээ. За сайн байцгаана уу? Эмэгтэйчтэй амьдрах уу группийн админ Батуян гэн. Одоо хоёр дахь блогроо уулзч байгаадаа баяртай байна. Өнөөдрийн бидний онцлох нь юм бол өмнөх блогт хэлсний дагуу одоо коммент бичсэн хүмүүсээс нэг хүний сонгоод зөвлөгөө өгөхөр болсон байгаа. Тэгээ өнөөдөр бид нар яг тэр сонгогдсон зочныгаа урьчихсан хамтдаа сууж байна. Адан цэцэг гэдэг хүн маань шалгарлаа. Та ер нь яагаад ер нь тэнд коммент бичээ те ер нь зөвлөгөө авах шаардлагатай гэдэг нь бичгээр болсон бэ? За. Өөрийгөө танилцуулахгүй юу гэж намайг Адан цэцэг гэдэг. Тэгээд одоогор хүүхдтэй байгаа, гэртэй байгаа, бага насны 3 хүүхдтэй. Тэгээд ер нь бол нөгөө гэртээ нөө засвар хийгэж бодож исэн. Одоо бодож байгаа энэ зуны засвар хийхэр төлөвлөж байгаа. Тэгээд яг энэ цаг хугацаанд айгүй хэрэгтэй аз таарсан надад анх удаа л адтан болж байгаа. Ибрэмтаас бусаа гэх юм үү тий. Тэгэхээр яг энэ хэрэгтэй маш их азтай байна гэж өөрийгөө бодоод их баяртай хүлээж авсан. Тэгээд ирчгээд байж байна. За. Танилц энэ манай ерөнхий дизайнер Мөнхбат байгаа. Мөнхбат гэдэг. За тэгээд энэ удаагийн онцлог бол энэ блогны онцлог бол нөгөө 3-6 танаа гэрт очиод химчилтийг хийгээд 3-6 гаргаад тавгуу танилцуулахаар маш онцлогтой байгаа. Тэгээ та ерөнхийдөө ямар хэмжээгээр бас засаж байгаа те тэр талаараа жоохон тайлбар. Юу мэдээлэл өгөөч. За ер нь болохоор манайх чинь 3 өрөө байна. 89 м квадрат. Тэгээд ер нь нэг нүүх шийдэлтэй байж гад байлаа. Томрох биш хэмжээндээ тохирч минимал амьдрахаар шийдтсэн. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө гол ажиглсан юм маш 7 жилийн өмнө орж ирсэн. Гэхдээ анх орохдоо бас тэгж айхтар тийм тохиолдолсоор юм нүсэр хийгээгүй ерөнхийдөө орцсон. Тэгээ яваа явандаа ингээл таарсан таалагдсан юм аа нэмсээр байгаад одоо нэг цуглуулах шиг болчиход байгаа. Тэгэхээр гол нь нөгөө нэг юм болгон өөрийн гэсэн байртай байх хэрэгтэй байна гэдгийг л ихсэ ойлгоод байна. Тэгээ ер нь минимал загварал гэж ойлгоод байгаа. Тийм л өөригөө тийм л загварт сонирхолтой юм биш. Тийм ер нь болохыг хүсээд гэрээ тийм болохмаар байгаа юм тийм. Тийм тийм. За за тэгвэл хідүүлээ шууд нодон цэцгээ гэрт нь очиод үздцгээх үү? За тэгээ. За. За ингээд одоо бид айл дээр ирсэн байна. За та гэрээ танилцуулаач. Аха. За ийм өрөөний хувьд болохоор миний ганц шийдэж чадахгүй юм болохоор энийг нөгөө төчний өрөө, галтгоо, хоолны хэсэг гэдэг нь хуваах хэрэгтэй байна. Тэг дөрүүлжин байрлалтаа болоод ингээ уул нь хоолны ширээтэй баймаар байгаа юм. Тэгээд хоолны ширээ маань тэндээ гарчхаар зай талбай баг болоод ингээд одоо манайх чинь бага насны хүч хөлөөтэй ингээ гүйж явах хэрэгтэй болоод байдаг. Тэр шийдэл болж чадахгүй байгаа та. За зургийн тавир бол энд ингээ гипсээр гаргаад хийжсэн юм байна те. Зээ одоо манай гол хөлийн нүүр рүү очив. Галтагаа. Галтагаа. Энийг хөшөө өөрчлөхийг үл ямар санал байна тань? Гол нь би нөгөө нэг тоноглолоо дээр их ач холбогдлогод байгаа юм. Одоо засвар хийхдээ юм болгоно нөгөө өөр юм гэсэн байртай л байна одоо байртай. Тавилах чиг бас ерөнхийдөө тийм яг юутэй л тээ. Яг угаах хэсэг, хадгалах хэсэг гэдээ яг зөв төлөвлөлтөө ажлын гурвалжинд зөв байх хэрэгтэй. Аа тийм. Тэр нэг шургуулдаг интерьер бүгдийг ингэж уучтсан байна тээ. Тийм хүүхд. Child lock манай. Тэгээд агаарчлалтын систем нь бол энэ юу хэвчээ юм. Ингээ гаргаад ирчихсэн тийм. Энд дээр уурс өрөх байхгүй мэн. Уурс өрөх чинь хэрэггүй гэж үтсэн юм аа. Зөв дараагийн өр рүү гав. Дараагийн өрөө гэшээ. Хүүхдийн өрөө. Одоо энэ дээр болохоор нэг том унтлагын өрөөгөө хийх гээд байгаа. За. Тийм. Тэгээ энд байгаа арай том унтлагын өрөөгөө хуваагаад хүүхдийн хоёр салангад одоо салангад өрөө болох нь хоёр хэсэг болох нь тийм л төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр одоо энд гарах өрөөнийхөө хаалгыг энд гаргадаг юм уу л гэсэн бод. А цаад энэ өрөөнийхөө хаалгыг тийм нэг хуваагаад хоёр хэсэг болохоор энд гаргадаг юм уу? А тэрийг бол бодох хэрэгтэй юм байна. Ягаад гэвэл унтлагын өрөөнөөс энэ хаалгатай болохоор бас төвхтөөж магадгүй тийм дамждаг бол. Одоогийн төвшин дан ингээ бас хоёр хуваачаад байна. А за. А энэ хоёр цонхтой юм байна. Тэгэхээр бас боломж бол байгаль юм байна тийм. Гэж л хараад байгаа. Тийм байна. Энэ цонхтой энд нэг хэсэг цай. Тэгээ энэ цонхтой байна. За за ойлгомжтой.
Өөдний тухайд бол нөгөө энд нөгөө зай айгүй бага байгаа та. Одоо нөгөө 5 хүн өвлийн хувцстай орж гарахаар айгүйх нөгөө төгжрөл үүсээд тэр нэгдүгээр тийм суудл ботж байгаа. Суух суудлаад энэ хоёроос болчиход байгаа. Хоёрдугаарт нөгөө гадуур хувцсны өлгүүрийн хинжээ ботж байгаа. Одоо энэ нь одоо нөгөө манайх байх нөгөө хийхдээ 50-тэй шкаф хийлгэчихлээ гэдэггүй. Тэгээ энд болохоор одоо бол энэ угаалгын машин шийдэлтэй байгаа. Тэгвэл энэ бол ингээд цааш нь танаад 0-1 болгоход. Тэгвэл энэ ханаа жоохон наашлуулад энд нэг тодорхой шкафны зай хийгээ хөвлөлтэйгээ тэгээ энд байгаа юм гэж шкаф хийж. Тэгээ энэ хавийг нэг арай хүн орж гарахад одоо энэ дээр нэг юм тий зайтай. За ер нь бол ингээд танилцчлаа. Одоо бид нар тэгээд зургаа гаргаад таны туудад уулзчих. Ярилцсан да. За баярлалаа. За баяртай. За. За тэгье. Зэрэг алтхууны ерөнхий загвар бол ингэж хэлсэн байна. Оо, вау, энэ яг нөгөө нэг миний нөгөө нэг хуваах гэдэг зай талбай яг ингэж гарах хэрэгтэй юм биш үү? Ер нь яг оо. За. Алтхуу томоороо нэг их орон зай төлөв. Юу багхгүй те байр. Тэгэхээр нөгөө алтхууныхаа хэсэг яг ингэж баг хантай байсан байх. Одоо барамтлын хэсэг юм. Тэгэхээр энийг яаж гарах вэ? Ямар өнгө хийх вэ? Амрын хийвэл одоо илүү тийм саруулах юм шиг үдэрх туудлаас нэг бодож исмөө. Энэ open fire юм байна. Тийм алтгооны нөгөө тал нь гэвэл одоо энэ шүү дээ. Хөрөгчөө бол энэ нөгөө сөрөлтийг хөрөгч гаргаад өндөр шкаф дотор хийгээд за энэ наатлын хэсгийг бол шилэн хаалгах та. Сүлийн үед санаа тэрэнэлж байгаа юм. Хаалгах гэдэг нь гэрэлтгээд та одоо өгсөл сонирхолтой одоо хөрөгхөө сонирхлыг харуулах гэсэн тэмээс ч гэж болохгүй нэг нүүр. Аа энэ дэг бүгд энэ доголноос цаашаа бүгд багтчихж байгаа юм тий. Тэг ерөнхийдөө аа би нэг 20 см ханааж явах татцсан байна. А машин нэлээд байна. Аа за 20 см гипсээр ханаа хийгээл хэвчлээ шүү дээ. Тэг тэгж ерөнхийн алтгооны хэсгийн загвар гарсан. Тэг алтгооны хэсэг чинь мэдээж том өгдөг холбоотой учраас одоо энэ зургийн тавиа. Зургт төр ханаа. Тэгэхээр анх харангуйдаа ингэж бодгцсан байхгүй нөгөө таазнаасаа нөгөө юу нэг ингэж буугаад таазнаасаа энэ хөдөлгөөнд байгаа юм шиг санагдаад энэ нь таазнаасаа зөв зөв тийм үү энэ нь хөндөний орон зай энэ цаас ширээний хоёр хөл хараа ширээний бүр хөндөний тэгээд ингэ нөгөө юу сефти энэ асуудалгүй тий тийм ерөөхдөө асуудал аа тэгээд цаатал нь бас ил тавиур тавиад өччихөж байгаа юм тий цаатал нөгөө нэг хэл Одоо энэ орон зай энэ чинь ингээм төмөр энийг хийхэд үүтэй төмөр каркас зай гэж чинь шүү дээ тий. Дээрээсээ даацаа. Тийм. Тэгээ энэ зайндаа ингээм орон зай гашглаад энэ өргөн хийдвээ. Киш. За нэг энэ 300 таа. 300 таа. 30 см. Нөө дом момба тавих нь шүү дээ. Тэгээ энэ зай дээр шүү дээ тий. Энэ дээрээ болохоо сонирхолтой байна. Тэгээ нөгөө энэ нөгөө open fire тэг хаолны ивэнд байх амар сайн гэж үү. Тэнц нэг уур ажиллаж байгаа чинь яг гад биш шүү дээ. Чи одоо зурган дээрээ яах вэ? Тийм гал шиг харагдаад. Зурс тавьсан байгаа болохоос гой уураар тий. Шинэ юм яа. Тэгээд нэг хөндий харагдаж байгаа болохоор орон зай нь тэлгэр харагдаж гоё юм гэж. Ийм өртөө гоё, өртөө гоё шиг. Энэ ширээ нь бас айгүй гоё том юм биш үү? Ширээг бол тага нээлтсэн. Гэхдээ ширээг тал ингээ хийчихээр багтаа гэсэн багтаа. Одоо очих яах нь нэг энэ сууж байгаа нь тойрох очиж байгаа л да мэд. Тэгтээ тэр бол асуудалгүй. А тэгээ бас нөгөө алтагатайгаа залгаа болохоор ажлын ширээ нөгөө workspace болчих юм байна шүү дээ тий. Ажлын ширээ болчихно. Энэ бас гоё ил 50 үрдийн тэр ширээний харин тий чи бас их гоё. Тийм байна уу гоё нөгөө нэг баг нааш тамир доголтой тий. Тийм тий. Тэрийг ашиглаж байна. Тэйк бол ширээг бол яг хаа өргөн байх үүднээс. Энэ ширээний өргөн хийдэй. Энэ 900 таа. 90 сая ширээ. Энэ барыг хэлсэн юм шүү дээ. Тэгээд энэ одоо орон зайд бидний суух чихээ талбайтай очирсан. Тийм бэ, чинь тийм бэ. Чинь бас тийм баггүй талбай. Тийм багсаа. Тэгээ бараг юу яасан юм шүү? Нэг өрөөг чи одоо 40-ны өрөө галтгаа гингүүдэд нөгөө нэг хаалттай өрөмөрөө болго бүгдийг ингээд зөвцүүлээд яасан юм ш, тээ. Тийм, энэ айгаа гоё болчихчих, тэгээ гоё болчихчих.
Үүдний хэсэгт нэг асуудал байгаа нөгөө оршин суугчинтай холон болоод ирэнгүүд энэ тарал гүсээд байгаа байхгүй юу? Тийм шүү. Орж гарахад ялангуяа өвөл. Одоо яг манад бас тэгээд байна. Хүүхд мөхдөд яхаар нөгөө ялангуяа бид нэрсэн нөгөө Монгол жилийн дөрөв үйлрэлтэй тэгээд өвөл болохоор нөгөө өмсөд зүхэн айгүй их болоод ирчихээр бүр яг олон хүүхдтэй айлдаг тийм асуудал тулгараад байгаа шүү. За энэ хэсэгт ил нөгөө үл хүртээ. Оо яг хэвээр байна. Энэ хэсэгт сууж болно. За тэгээд энэ хэсгийг бол хаазан дээр тултал. Ер нь бол чиханууда таазар байгаа айл их тулахыг хичээсэн. За энэ үүдний баруун талд бол бас шүүгээ байгаа. Аа энэ бол бас гадуур хцуулт юм. За энэ хэсгийг бол гэж бас том өрөө бас тусгаарсан гэхтэй. Энэ том энэ жижиг өрөө гаргахад бол жоохон тохиомж хүндлээ. Зүгээр яг энэ хаалтаа хийж өгөөд за энэ дэш гавнууда ажиллачих. Энд одоогийн байгаагаас цаашаа нилээн зөөгдсөн юм тий. Одоо энэ хорон чөлөөтэй нэг хүн явах зайгаа тооцоод. За одоо нэг метрийн зайтай байгаа учраас. Аа энд ч бас юм бас нэг юм. За энэ хар харагдаад байгаа энэ бол талхгүй. Аа за. Талхгүй энэ чөлөөт энэ ханаа багна. Дахиад юм биш үү? Тийм юм биш үү? Тийм юу. Ой энэ ястаа гайлчиж бас. Үйдний шийдлээ мэн таалагдчих. Юу байна? Үйдэн байх гэсэн бол хангалттай бас талхгүй. За энэ орон цайд нь яг юм цэцэг тавьсан ба. Тийм. Яа нөгөө өрөр гоо. За тийм. За тийм. За ер нь бол за энэ хэсгийг түр авчи. За өмнө нь бол энэ бол танаа мастер. Вау, энэ нэстэ гоё багтцсан. Энэ бол хүүхдийн үү, тийм. Тэгээд манай оо хүүхдөр төлөвлөж байгаа өрөө маань яг энэ хан хийгээд ингэ тустай хаалх хийх гэхээр бас жоохон орон зай болж өгөхгүй. Аа. Гэтэл яг энэ дээд хагас хан хийгээд хүүхдөд бол тусга өрөө өгсөн. Тийм, өөр ингэ орон зай болж байгаа шүү дээ. Яг зай тийм. Тэгээд өөр өөрсдийнх нь энд нь тустай шүүгээ. Бас ширээ шийдсэн ба. Тэгээ хүүхдийн орон зайгаа мэдээж өөр хөснээр тохиолдсон шүү дээ. Аа, ингэж яг багтж байна уу, тийм. Ингэж багтж байна. Одоо хамгийн гол нь төсөөлснөөс илүү том санагдаад байна. Юу нэг ч юм. Одоо хан хийхгүй байсан ч. Энэ орон хэдтэй урт тагцсан байна. Энэ бол урт нь бол 2000 урт. Яг стандарт өргөн 1200. Өргөн хүүхдүүд бол яг сургуулийн насны хүүхдүүд яг тохиолдсон. Сургуулийн насны хүүхдүүд том үнийг өгдөг шүү дээ. Яг болж энэ илүү төвтэй юм уу? Яг өөрөөр хэлбэл дорооч тийсч болж байна тий. Аа тий яг нэг онцлогны өрөөнд угаасаа би дорооч яа гэж бодож байгаа. За мастер онцлогны өрөө бол бас дороочтой. За тэгээд хамгийн том хэмжээний 1800 өрөөнд том бол тавьчихсан. Сайн зэрэг тавьчих юм уу? Тий. Гэхдээ ингэж байгаа юм уу тий? Яг хоёр талд нь бол найцтай тий тавьчих болж байна. За эсрэг ханд нь бол бас нэг гоо сайхан ширээ байх бах тий. Тэгээд ирэхгүй ч гэсэн байж лээ. Үгүй яах вэ? Тэгээд нэг нэг нөгөө одоо хүмүүс нэг гэртээ ажилладаг болчих шүү дээ. Тийм, ажлын ширээ. Тийм, ажлын ширээ болчих болно шүү дээ. Тийм, тийм, одоо ч би нэг жижигхэн ширээ тавьчихсан. Тийм. Энэ хандаа зургтайж болж байна. За, тэгээд жижигхэн ширээ саналтай. Бас энэ гоё шийдлээ шүү дээ. Хөрхийн тийм агуу. Эсвэл энд зүгээр нөгөө нэг урт бенч тавих зайч бас байх л юм байна шүү дээ, тийм. За ингээд нөө зурагтайгаа танилцлаа. Тань таалагдуу. Ер нь нугасан өмнө нь өөрөө тохиулж ирсэн те. Тэрнээс ер нь юм зураг зураг гаргах нь ялгаатай байна уу? Ер нь сэтгэлдээ бид нарт хуваалцаач. Сэтгэл маш өндөр байна. Одоо миний төсөөлж байснаас бүр айгүй илүү мэдээж мэрэглэн гэж болоо. Их таалагдж байна. Мэрэглийн хүнээс ингэж зөвлөгөө авах бол айгүй давуу талтай, айгүй хэрэгтэй юм. Сэтгэл маш өндөр байна. Айгүй баяртай байна. Би яг энэгээр хийлгэн гэж Би анх 7 жилийн өмнө нөгөө гэртээ нүүж орж явахдаа нөгөө тавилах хийхдээ бас энэ тэнгэр явжлээсэн. Тэгэхэд бас таних сонирхчл бээсэн. Тэгээд тухайн үедээ одоо ямар нэгэн байдлаар шийдэл төрээгүй тэгэл гарсан. Ари сая ороод ирсэн ч арай айгүй их сонголтууд их нэмэгдчихэж танаад. Тэгээд тоноглууд айгүй сайжирсан. Алтагаа болоо. Тэгээд энэ буудангууд бас айгүй таалагдчих. Их гоё гоё буудангууд энэ төр ороод ирсэн байна. Тэгээд тий би болохоор ингэ тарс яг нөгөө өмнө хойлоо ярьжсэн штэ байраа томруулмаар байгаа. Гисэн шийдэлт хүрсэн байсна. За түр ингээд дадснаа те засвар хийгсэн шийдэлт хүрсэн гэсэн. Тэгэхээр миний хувьд бол ингээд байр маань метр квадратаар л томорсонгүй. А гэхдээ нөгөө хэрэглээ талаасаа ингээд нөгөө мухат дизайнер маань бар байрыг маань одоо бар 3 өрөө байрыг маань 4 5 болох хэмжээний тим юу бодоо ингээд шийдлийг гаргаж өглөө.
Тэр маш их баярлаа. Цаг хугацаагаар зарцуулсан. Энэ бас маш их хөдөлмөр харагдчихээн. Тэгээд тэр өнгөний дизайны бүх юм нь бас ингээд эн чинь нөгөө юу л юм бэ да. Ингээ харахад ингээд бид нар хуваалтуудыг нь ерөөхдөө харсаар ингээ харахаар бас энэ өнгө уусгал муусгал бүгдээрээ үнхээ гоё юм. Баярлаа тань. Баярлалаа хэлээ. Баярлалаа. За ингээд өнөөдрийн дугаар маань бүр үнэхээр гоё болж өнгөрлөө. Сэтгэл хөдлөл би өөрөө их баяртай байна. Тэгээд дараагийн бас дугаараараа бид нэг дахиад нэг айлыг сонгох тийм хүсэлтэй байна. Тэгэхээр та бүхэн маань өргөнөөр одоо тий би энд ингэж оролцмаар байна тий надад шаардлагатай байна гэдгээ илэрхийлээрэ. Та би болохоор яг саяных шиг тий хоёулаа ингээ байраа томруулъя гэж бодож ийсэн хэрнээ за яах уу гэж бодож байгаа хүмүүсээ л бүр гоё юм болоо тий. Яг нэг байгаа орон зайд нь тий. Тэгэхээр нэг нэгэн багсан орчиндөө баймаар байдаг гэтэл байрам жижигдээд байгаа юм шиг багтахгүй байгаа юм шиг санагдаад байгаа хүмүүс эхний ээлжинд манай гинжнодын дизайнер мөн хатаар загвараа гаргаалаад үцэх юм бол санаа чи өөрөвчлөгдөх баха миний хувьд бол тэгсэн. Баяртай. Баяртай.